За энэ хуулийг бол зарчмын хувьд дэмж байгаа. Ер нь бол 1992 онд одоо батлагдсан үндсэн хууль одоо хэрэгжиж эхэлснээс хойш хамгийн одоо маргаантай бас асуудал дагуулж исэн асуудал бол энэ аймаг сум баг нийслэл дүрг хорооны чиг үүргийг хуулиар тусгайлан тодорхойлж бас тус бүрийн чиг үүргийг зааглаж ялгаагүйгээс улбалж тодорхой асуудлууд бол үүсчээсэн. За өнөөдрийг болтол жишээлбэл манай Баянзүрх дүүрэг засаг дарахгүй ингээд 4 жил болж байна. Ардун бол нийслэлийн одоо дүүргийн иргэдийн хурлынхаа төлөөлөгчдийг бол сонгосон. Сонгуулийн ардчлалын үнд зарчим бол энд ингээд алдагдаж эхэлсэн. За одоо ч энэ байдал үргэлжилсэн хിവэр явж байна. За өнөөдрийн энэ хууль батлагдсанаар энэ одоо асуудлыг энэ гажгийг бол ийм засах маш том боломж бүрдэж байна гэж харж байгаа. Хэрвээ одоо дүүргийн иргэдийн хуралд сонгогдсон төлөөлөгчд дүүргийнхаа засаг даргаыг томилж чадахгүй ард түмний төлөөлөх эрхийг одоо уландаа гიშгэж засаглалгүй байлгаж засаглалын хомсдолд оруулж төр ард түмний гүр болох ёстой иргэдийн хурал маань ажилла ийм хариуцлагагүй иргэдийн төлөөлөгчийн хурал хийх юм бол түүнийг тараах эрхийг бол Монгол Улсын одоо засгийн газарт олгож байгаагаараа энэ бол их том одоо дэвшил гарч байгаа гэж харж байгаа. Тэгэхээр энэ талаар одоо манай тогтсон гишүүн бас тодорхой ингээд хариулаад өгвөл их сайн байна гэж хэлмээр байна. За хоёрдугаар энэ Улаанбаатар хотод бол ингээд хөдөөний нэг одоо дүүргэн гихтэл нэг баг аймгийн төвийн хэмжээний иргэдтэй хүн амын төвлөрөл бол маш ихтэй. Жишээлбэл Баянзүрх дүүргийн одоо 27 дугаар хороо гэхэд нэг 20 мянган гаруй хүн амтай. За ингээд дүүргийн засаг дарга бол хорооны засаг даргад бол тодорхой тийм санхүүгийн болон төсвийн ямар ч эрх мэдэл өгдөггүй. Тэнд бол төрийн ажлыг одоо хамгийн залгамжлуулж авч яваа ам оруулж байгаа нөхдүүд нь бол одоо хороо хэсгийн ахлагч нар байдаг, хорооны дарга нар байдаг. Харамсалтай нь тэр хүмүүст бол одоо ажиллаа хийх санхүүгийн ямар ч эрх мэдэл байдаггүй. Тэгэхээр цаашдаа энийг бол одоо яг энэ хуулиар хэрхэн яаж зохицуулах боломжтой вэ гэдгийг одоо мэдмээр байна. За гуравдугаарт миний асуух хамгийн тодорхой асуулт бол ер нь цаашдаа ингээд Баянзүрх дүүрэг 370 гаруй мянган хүн амтай. За тэгээд нэг иргэнд одоо төрийн үйлчилгээг ямар зардлаар хөргөх вэ гэдэг асуудлыг томьёолыг нэгдсэн байдлаар бодож гаргаж ийж үүнийг одоо тодорхой болгож ийж аймаг орон нутаг энэ төрийн үйлчилгээг үзүүлэх чиг үүргийг бол тодорхой болгож өгнө гэж бодож байгаа. Санхүүжилтийн механизм. Тэгэхээр анхан шатанд ажиллах одоо чанар хүртээмж энэ асуудлыг шийдвэрлэснээр сайжирна гэж хардаг. Тэгэхээр энэ хүн амын төвлөрөл ихтэй байгаа одоо дүүрэг хороод нийслэл Улаанбаатар хотод энэ бол нэлээд хязгаарлагдмал байна гэж ингэж хараад байгаа. Тэгэхээр энэ асуудлыг яаж зохицуулах вэ? Үнэхээр зардлаа яаж тооцоолох вэ гэдэг асуудлыг их тодорхой болгомоор байгаа. За энэ удаагийн хуулиар хамгийн сайн олгогдж байгаа эрх бол нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулиар Улаанбаатар хотын нийслэлийн засаг даргад тодорхой эрх мэдлийг нь шилжүүлчих ёстой, төсвийн эрх мэдлийг. За өнөөдөр бол Улаанбаатар хотод бол төмөн асуудал проблем байдаг. Дүүргийн засаг даргад ч гэсэн төмөн асуудал байгаа. Шийдвэрлэх шаардлагатай. Харамсалтай нь одоо дүүргийн засаг даргач, нийслэлийн засаг даргач төсвийн эрх мэдэл бол байдгүй. А төсвийг нь бол одоо төвлөрсөн төсөв рүү татварын татаад авчдаг. Тийм учраас энэ бол ингээд бид дааж одоо үйл ажиллагаагаа явуулах ийм одоо боломж бол бас хомс байдгаа. Тэгэхээр яг энэгээр одоо тодорхой эрх мэдлүүд бас шийдвэрлэгдэх ийм боломжийг бол бид нар бас оруулсан. Гэхдээ бас бол тодорхой асуудлууд бол шийдэгдэж чад. За тогтсон гүшүүн асуулт төрүүлнэ. За оюу хорлогчийн асуулт төрүүлье. За иргэдийн төлөөлөгчдийн хурал, шат шатны иргэдийн төлөөлөгчдийн хурлыг хариуцлагажуулахд бол энэ хуулийн нэг гол зүйл чиглэгдэж байгаа. Тухайлбал одоо улс төрийн намаас нэр дэвшүүлэхгүй байх. За тэргүүлэгчд гэж байсан өмнө төлөөлөгчдийн эрхийг эдэлж яадаг. Тэр тэргүүлэгчтэйг байхгүй бол гэсэн. За иргэдийн хурал хариуцлахгүй байвал тараадаг. Тухайлбал одоо 50 хоногийн иргэдийн хурлын сонгуул болсны дараа 50 хоногийн хугацаанд анхдгаар хуралдаанаа хийж засагтрахтай нэр дэвшүүлж чадахгүй бол засгийн газар тараахаар байгаа. Тийм. Ийм одоо хариуцлагажуулах чиглэлээр бол тодорхой залтууж орж өгсөн. Цаашдаа бол тэр Баянзүрх дүүргэд нэртэй гардаг юм бол байхгүй болох аа гэж бодож байна. Засаг даргын тухайд бол би түрүү хэлсэн
Дээш хатын хэсэг дээр гомын ерөнхий сайд бас нэр сандруулдаг болж байгаа нь бол илүү харилцагч болох гэсэн төлөв юу нэгдсэн улсын ийм зарчмаар үйлчлж байгаа юм аа. За дүүрэг хуваахдаг бол нээлттэй байгаа. Энэ баян зүрх дүүрэг сонгийн хайрхан ч юм уу дүүрэг хуваахдаг бол энэ хуулиар нээлттэй болсон байгаа. А гол нь бол дүүрэг хуваахд бол нөгөө засаг захиргааны нэгжийг өөрчлөхөд хуучин тухайн нэгжийн иргэдийн хурлын санал байсан бол одоо тухайн нэгжийн хүн амын саналыг одоо харгалзан за тэгээд нийслэлийн санал байна мэдээж тэгээд засгийн газрын өргөн барьсны дагуу шийдвэрлэхээр хуулийн төсөв тусгаж өгсөн байгаа. За зардлын тухайд манайхан нэмж тайлбарлах болов ер нь зардлыг аль болохоор хүн амын тооноос хамаарч зардлыг шийдвэрлж байхаар хуулийн төслүүд тусгаж өгсөн байж байгаа. Бям жаргал 84 оюун оролт гишүүний асуултанд хариулъя. За сая хууль санаачлагч гэсэн маш тодорхой нэг зүйлийг хэлээд байгаа. Энэ төсөл хуулийн төсөлд одоо тусгагдсан байдлаар бол засаг захиргаа нутаг дэвсрийн нэгжийн эдийн засаг санхүү гэсэн юм 2 дугаар бүлгийг бол цоо шинээр бий болгосон. Ингэж бий болгож байгаагийн хамгийн том шалтгаан бол түрүүн энэ хамглан гишүүн бас хэлжсэн таны бас дурдж байгаа энэ асуудлууд болох энэ санхүүгийн одоо хараат бус гэдэг юм уу гэдэг энэ байдлуудыг илүү нэмэгдүүл ялангуяа орон нутагт нэгэнт хэд төвлөрчихсэн байгаа энэ төвлөрлийг сааруулах хүрээнд илүү чиглэж байгаа гэдгийг илүү нотолж өгч байгаа юм аа. Хоёрдугаарт гуравдугаар бүлгийн хүрээнд нэг дурддагдаад байгаа энэ чиг үүрэг гэдэг ийм зүйлийг бол байн хилээд байгаа. Хамгийн гол шалтгаан нь юу вэ гэхээр энэ чиг үүргүүдийг чухам аль нэгж нь хэрхэн хэрэгжүүлэх юм бэ гэдэг нь тодорхой заагаад өгөхөөр тэрнийхээ дагуу хэрэгжүүлэх энэ чиг үүргэд дагсан санхүүжилтийн асуудлууд нь өөрөө бас шийдэгдэх ёстой гэж ингэж харж байгаа юм аа. Өөрөөр хэлэх юм бол нэгэнт одоо төвлөрөл харцангуй их төвлөрсөн гэдэг энэ хэсэгт манай улсын хувьд бол хамаардаг учраас орон нутгийн энэ одоо харцангуй бие даасан байдлыг хангах чиглэлээр хэрэгжүүлэх чиг үүргүүдийг энэ санхүүжүүлэх байдалд өөрөө төсвийн асуудлууд байна. Эдийн засгийн эрхийн асуудлууд байна өөрөө дагаж явах гэдгээр бас холбогдож байгаа юм аа. За хоёрдугаарт мэдээж энэ хүн амын тоо гэдэг энэ зүйл нэгэнт одоо өнгөрсөн 30-20 жилийн хугацаанд энэ төвлөрөл бий болчихсон. Энийг сааруулахтай холбоотой асуудал дээр мэдээж хэрэг засаг захиргаа нутаг дэвсрийн нэгжийг өөрчлөх асуудал яригдж байгаа. Тэгэхээр засаг захиргаа нутаг дэвсрийн нэгжийг өөрчлөх асуудлын хүрээнд бол хуулийн төсөл одоо өргөн барьсан төслийн дагуу бол засгийн газар өөрөө энэ санаачлагыг бол гаргах юм аа. Өөрөөр хэлбэл энэ үндсэн хуулийн 57-р зүйлийн 3-р зүйлтэй бол холбогдно. А 2-рт нэг зүйл бас энтэй төсөөтэй байдлаар хэрэглэгдэж ирсэн одоо өнгөрсөн хуулийн зохицуултыг бас өөрчилсөн. Тэр нь юу вэ гэвэл үндсэн хуульд нийцүүлэх байдлаар засаг захиргаа нутаг дэвсрийн нэгжийн хилийн зэсийг өөрчлөх болон засаг захиргаа нутаг дэвсрийн нэгжийг өөрчлөх асуудлуудыг өмнөх хуулиар ижлэр зохицуулж байсныг үндсэн хууль нийцүүлсэний дагуу буюу үндсэн хуулийн 58-р зүйл зааснаар хилийн зэсийг бол засгийн газар өргөн мэдүүлээд улсын хурал өөрөө тогтоогоод явах энэ дагуу хуулийн зөвлөлтсүүлдүүд бол өөрчлөгдсөн. За тэгэхээр нэгж өөрчлөх гэдэг хэл мэдээж хэрэг саналыг авах асуудлууд энд тодорхой тусгагдах ёстой. Саналыг ямар процедураар хэрхэн яаж авах уу гэдэг бол улсын хурлаас журам гаргаж тогтоохоор оруулж өгсөн. Эцсийн дүндээ үндсэн хуулийн утга агуулгаар харах юм бол засгийн газрын өргөн мэдүүлсэн саналыг иргэдийн саналыг үндэслээд улсын их хурал өөрөө шийдвэрлэх бүрийн эрх нь бол үндсэн хууль зааснаа хивээрэ хадгалагдаж байгаа энийг илүү тодруулж өгсөн гэж ойлгож байна. Өөрөөр хэлбэл 350 мянган хүнтэйгээр дүүрэг гэж үзээд байх уу? Энийг тодорно хуваах уугүй юу гэдэг бол цэвэр улсын хурлын бүрийн эрхэд хамаарах асуудал болж хүрнэ. За одоо тавгийн Мөнх Баатар гишүүн их цасаг танх бас үндсэн хуулийн хилцүүл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хилцүүлгийн явцад бол бас энэ нутгийн